Нийслэлд цэцэрлэг сургуулийн үр тэмж баг байдгаас хүүхдүүд хамран сургах тойрогт хамрагдаж чадахгүй байгаа. Тэгвэл 752 орон сууцны барилга баригдаж байгаагийн 20 цэцэрлэг барихаар төлөвлөлдөг гэсэн судалгаа байна. Гэтэл барилга баригдаад дуусахад түүнд хяналт шалгалт хийдэг хяналтын тогтолцоо байхгүй байна. Төрийн болон төрийн өмчит сургууль цэцэрлэг ихтэй сургуулийн газрын тооллогын дүнг нэгтгэсэн байна. Уг мэдээллээр Улаанбаатар хотод баригдаж байгаа 752 барилгын 20 цэцэрлэгийн барилга байна. Харин барилга баригдсны дараа улсын комисс хүлээж авсан зэрэг хяналт шалгалтын тогтолцоо байхгүй байгаа юм а. Тодорхойлбол төрийн болон төрийн өмчийн 12 сургууль цэцэрлэгийн 2.2 га газар, 8 ихтэй сургуулийн 2.8 га газар бусдын нэр дээр шилжсэн байна. Ингэхдээ ихтэй сургуулийн захирлын эхнэр жолооч цэцэрлэг сургуулийн эрхлэгчийн нэр дээр хууль бусаар шилжүүлсэн байсныг илрүүлсэн байна. Мөн цэцэрлэг сургуулийн барилга барих зориулалтаар авсан газартаа орон сууцны барилга барьж сууц өмчлөгчдийн холбооны нэр дээр шилжүүлсэн ч тохиолдол байгаа юм а. Архитектор төлөвлөлтийн даалгавар гэж авахтаа одоо сургууль цэцэрлэгийн биений дараа танах таран. Тэгэхээр ер нь үндсэндээ яг Монгол улс цэцэрлэггүй одоо сургуульгүй болсон юм бэхээр ерөөсөө нэг ийм нөхцөл байдал үүссэн учраас тийм цэцэрлэг сургуульгүй боллоо гэж бидний дүгнэж байна. Энэ дээр одоо том цогцлбор барилгууд барихтаа нийслэлийн засаг даргын тамгын газраас одоо архитектор төлөвлөлтийн даалгавар батлуулахдаа ингээ 24 одоо цэцэрлэгтэй байна гэдэг ингээ даалгавар өгөөд за тэгээ зураг төслөө батлуулахдаа энийг дахиад 50% багасгацдаг. Тэгээ буцаад барилга эхлэх зөвшөөрөл авахдаа дахиад өмнөх батлуулсан таагаа 24/26 гэдэг. А яг улсын комисс хүлээж авах болвол нөгөө 24-өөр одоо архитектор төлөвлөлтийн даалгавар авдаг гэсэн процессыг бүр одоо хоёр дахин багасгацдаг. Ингээд ерөөсөө үндсэндээ бол нөгөө барилгаа бариад ингээд явцдаг учраас бол ингээд цэцэрлэггүй үлддэг ийм асуудал одоо байсан юм байна гэж. Цэцэрлэг сургуулийн хүртэмж муутайгаас энэ хичээлийн жилд цэцэрлэгийн хүртэмжийг нэмэхээр орон сууцны нэг давхар хувийн цэцэрлэгтэй хамтран бүх хүүхдүүдийг хамран сургах тойргийн цэцэрлэгт хамруулах ажлыг зохион байгуулсан. Өөрөөр хэлбэл цэцэрлэг сургууль барих нэрээр зориултын бусаар ашигласан. Этгээдүүдийн уршигаар хүүхдүүд хохирч байгаа юм а. Нийт цэцэрлэгт хамрагдаж буй 124,000 хүүхдийг бид нар цэцэрлэгт хамруулсан. За үндэс төрийн өмчийн цэцэрлэгт 94,621, хувийн өмчийн цэцэрлэгдэр 30,000 хүүхдүүд ингээм хамрагдсан. 3 удаагийн институт хийж энэ хамрагдлыг хийсэн гэдэг бол таахан бүгдээрээ мэдж байгаа. 2015 оноос өмнөх сургууль цэцэрлэгийн тоо мэдээлэл байдаггүй байна. Тэгвэл энэ удаагийн тооллогоор 500 гаруй цэцэрлэг, 200 орчим ихтэй сургууль, 680 төрийн өмчийн сургууль байна. Цаашид төрийн өмчийн газрыг эзэмшиж байгаа иргэн хувийн өмчийн хуулийн этгээдийн нэр дээр хууль зөрчиж үн төлбөргүй шилжүүлсэн газар эзэмших хэрхийг цуцлах, газрын төлбөрийг буцаан төлүүлэх хариуцлах тооцсон гэдгийг салбарын сайд онцлсан юм а. Мөн хууль бусаар шийдвэр гаргасан албан тушаалтанд ч дээрх хариуцлага хамааралтай юм а. Нис